тотиг ялангуяа тий энэ замбрааг уу энэ явталтай ч юм уу тий өө наа чи ингээд ог өрхтэй ч юм те явдаг гэсэн ч юм уу гих мэтчлэн байдлаар ярах гад байдаг тий ярддаг юу наар чи нэрэ бэлгийн хүч хилд төрцөн гэсэн тэгээ юм болцсон гэсэн ч юм уу тий а баг насанда бэлгийн хүч хиллэлд өртөөд а тухайн үед итгэжсэн ойр тотныхоо хүнд хэлсэн а гээд те тухайн үед тэр хүүхдэд хэн ч туслаагүй а зүгээрш тий тий чамаг зүгээр л тоглсон байлгүй дэ чамаг яах нь уу гэж л харсан байх ч юм уу те их мэтчлэн байдлаар л өнгөрөөцсөн байгаа даахгүй Тэгээд цаашлаад илүү хамгийн ойр тотны хүнэнд жишээлбэл эм хариу үйлчл үзүүлчихээр дахиад өөр танихгүй хүнэс тусламж авчих юм уу те цагдаад мэдээгдээ өөр хүмүүс тандээ гэж боловч чадаагүйгээр 17 18 наснд дөрчсөн тэгээд эргээд гэр, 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 гэр бүлээсээ дайцсан билгийн хүчрэхэлэлд үрцснөөс болоод те гэр бүлээсэ дайжаад дараа нь нө... бие үнэлэх одоо нөгөө бэлгийн үйлчлэгийн хохрогч олсон кейс жишээлбэл байсан л таа